Яруу найрагч Сүхбадорж. Өвөн. Монгол Дарга дамлын хар дансанд бүдэрч мэдэх юмтай явсан, дар сархины хор дансанд шатаж мэдэх зэмтэй явсан, галзуу аманд гараа хийхээс буцахгүй явсан газ шиг залуу нас мань хаана байна? Өвөр нь оргож ирсэн том хүү ач тэврүүлээд өгсөр таван давхрын шатууд гарахад амьс хаадаж хэд зогсоод өндөг шиг хөтийн харцанд шилбүрлэж явсан цолон харц линд зүүгээд өнөх зүүн голын шаваа баяраа эмээ боллоод өмнө уулыг шүүгүүлж явсан сүхээ өвөө болжээ. Айх өтлөх насаа гэдэг чинь алсын асан сүймэлзэх зүүдний цагаан уул биш, аргамжааны гадна тарлах морь толгод шиг ойрхон ажээ. Загтын гүүгийн хөлсөн хат тэргэн цуугаад залуу халуун насандаа эргэж өрөөсдөгсөн бол олон олон учирлаа эргэж нэг хармаар байна. Одоогүй хүмүүстээ сэтгэл ханамжтай уучламаар байна. Ай залуу нас. Ховдын голын хувь харс нуурын шагшуурганд бий холын цэнгэр ус бэлчээр дагасан нүүдэлд би хотож манхар чимээсэн мачны гэрийн хойморт би хоргончин нүдэн сүнжээгийн халуун дулаан өвөртэй би. Аавын өлбөхэн дээлийг энгэр задгаа өмсчөөд агсан хүлгийн зам дээр хазгайхан сууж хэвхийчгээд хинган гааль хүндэлсүүлж исхрүүлж явсан өдрүүд би хээрийн болзаад чичил золбосон уруу дуусан би. Бүрэнгийн нуруу сэлэнгийн шугу бүрээн дуугаар жигдрэх цэргийн хооронд би оюутны намар уралцын талбай олон бүхний дэргэд шивнэлд суусан жаргал би. Яах гээд байгаа юм бэ? Ухааж намсуусан хижээр нэрви урдын явдлаа томилон хожимын маргаашаа бодож яах гэсэн той мощныхаа түүхийн таван жинхэнтэй уулзаж Монголынхаа төлөө хоёр төрдөн зүтгэж өнгөрөөж үзсэн нам тэр маань бот ботоор зуцаарч өндөгт орчлонгийн явдлыг судар ном шиг уншчихжээ. Дээд их амарт нь бурхан болж дахиулаагүйч дээшээ дээшээ залгадаад хүндэл хүртдэг болчихж дэлгэж хүүрнэх сонинтой дээгүүр доогооргүй танилтай хийсэн бүтээсэн чамтай хий өнгөрөөсөн цагтай сая Монгол дайн биш ээ гэхэд сайн мэхтэй хүндтэй төр улстай биш ээ гэхэд төрсөн ах нартай түшигтэй бүх Монголын нэгэн Монгол бүдүүхэн ширхэгтэй Монгол би. Ардынхаа дунд урьж нэгэн хойдог алтны зам дээр ирмэг үргэчиг дүүлдэг боргортон бол багдайтаа залардаг бордоос нь хаяа нэг намирдаг хүн орчлонгийн тоосонд уусан одох заяатай хүлэг тамгалсан Монголд шингэн одох ерөөлтэй над руу урсан ирж байгаа цаг руу нар тасан хүүхэд адил догдлон атгалж яваа амьдрал өгсөн төмөр хуурай амиа хоож хоочоо даргасан Монгол авъя. Баярлалаа. Яруу найрагч Төмөр Очир. Төрийн нүдэнд нохой усаж, төрийн нүдэнд морь цаасан цагт.